Нэгэ. За сайн байна уу? Хаалттай энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөд одоо бол бэлэг гээд энэ сэдвэрийг таатай ярих гэж байна. За ер нь бол яг бид нар яагаад одоодоо байх ёстой юм бэ? Одоо цаг дээр яагаад төвлөрөх ёстой юм бэ? Ер нь яагаад одоо гэж гээд хүмүүс аявих бодол хийдэг байх гэж бодож байна. За тэгэхээр энэ ер нь бол бид нар яг маш олон бодлоодын мэдрэмж, бодол, сэтгэл хөдлөл гэсэн зүйлүүд төр бидний тэр бодол санаа хөвөрж идэх тий. Яг хаашаа яаж хөвөрж идэх бол гэсэн бодол таадад байдаг. Тэрийг анзаарч үзчихсэн юм байгаа юу? А тэр болгон бидний бодол хаан төлөрж ийнө гэдгийг тэр олон шин хүмүүс мэдтгүү. За тэгвэл бидний бодол маань өнгөрсөн үед рүү хөвчлэн хин хүмүүсийг хөвөрж идэг. За өнгөрсөн үед рүү бид нар хэрхэн хөвөрж идэг вэ гэвэл тэр дурсамжууд байгаа шүү бид нарт тийм. Хэцүү байсан үед, сайхан байсан үед тэр үед би тиймч сайхан байсан да. Эсвэл тэр үед намайг тэр хүн тэгж гомдоогоогүй байсан бол би өнөөдөр ийм байхгүй байх байсан. Гэх мэтчлээ одоо маш их дурсамжууд донд бид нар явж идэг тийм. За тэгвэл өнгөрсөн үед дээр бид нар яг одоо чи болгоод ярих юм бол өнөөдөр би та хэдийн өөдөөс хараад байж байгаа долгар сүрэн бол 68 кг та долгар сүрэн байж байгаа. За би өнөөдөр би өөртөө ямар ч сэтгэлгүй яг жилийн өмнө би өөртөө ямар ч сэтгэлгүй хүмүүсийн өөдөөс харж ярихаас бүх ихтгэл бүх юмнуудыг үгүй би чадахгүй гэж ясан. Яа гэвэл би өөртөө ихтгэлгүй байсан учраас би тарган учраас өөрийгөө харахаас айж байгаа учраас. За би саяхан нэг өдөр бас нэг нэвтрүүлэгт оролцсон байхгүй. Гэхдээ бас өөрийгөө хараад бас л би тарган байна гэсэн. За тэгвэл би яг 5 жилийн өмнө 58 кг-тай байсан. 58 кг-тай би өөр дөр очсон бол би арай гайгүй явах байсан да. Арай гайгүй харагдах байсан да гэж бодож исэн. Гэтэл 58 кг-тай долгар сүрэн 5 жилийн өмнөх 48 кг-тай долгар сүрэнгээ бас хүсчээсэн байхгүй юу? Тэгсэн чинь 48 кг-тай долгар сүрэн юу хүсчээсэн бэ гэхээр жоохон болчлог гоё биетэй байсан бол гэж хүсчээсэн гэж боддоо. Тэг ингээ бодохоор яг өнөөдөр би өөртөө ихтэй байх. Яг одоо төвлөрч байгаа энэ байдлаа би гоё байлгаж чадчихна уу? Чадахгүй шүү дээ. Би өнөөдөр өөртөө ихтэй байгаад шүү. Энцээ гараад би энэ тайзны өмнө зогсохдоо би жаргалтай байж чадчихна уу гэдэг маань асуудалтай болж эхэлж байгаа зү, тээ. Тэгвэл бидний тэр өнгөрсөн үе рүү бодогдоод байгаа бодлоо бид нэр одоог яаж вэ? Одоо цагийг үгүй болгочих шүү дээ, тээ. Байлгаж чадахгүй шүү. За ирээдүй бидний бодлоод ирээдүрөө хэрхэн яаж хөвөрж ийнө гэдэг байгаа тийм. Ирээдүрөө хөвөрж явахдаа бид нар яадаг вэ гэхээр магадгүй би тийм дипломтой болчвол би тийм том сургуульд орчвол би жаргалтай байна. Бидний шунал хүсэл тэр одоо яг нэг би баян болчвол жаргалтай болох гэдэг. Би яг тэр машиныг авчвал би жаргалтай болох гэдэг. Би тэр байрыг би 3 өрөө байранд орчуулъя жаргалтай болохгүй л энийг гээд хизээ яг жаргалтай болохоо хүлээгээд ингээд байж байгаа юм бэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Түл яг энэ жаргалтай байдал чинь яг тэр шунал хүсэл тэр байртаа олцоод мөнгөтэй олцоод 10 сая төгрөгийн ашигтай ажиллачаад яг хизээ бид нар яг одоодоо төвлөрч одоодоо жаргалтай болох юм бэ гэдэг асуудал бас өнөөдөр гарч ирж байгаа тийм ээ. За тэгвэл одоо бид нэр одоо үед яг юу үгүй хийж байгаа вэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Бидний одоо бид нар өөрсдөө үгүй хийж болно. Бид нар өнгөрсөнд байсан муу зуршлаа одоо хүртэл авч явж байгаа байж болох уу? Болно шүү дээ тийм. Бид нар муу зуршлаа одоо хүртэл засаагүй одоо хүртэл ингэ явж байна. Би өөрөө. За тэгвэл өнгөрсөн ирээдүрөд төвлөрсөн бодлууд бас байж болно. За тэгвэл гуравт нь юу вэ гэхээр нийгэм байж болно. Нийгэм бид нэр одоо үгүй хийж байгаа байж болно.
одоо тэр яг сайхан байх гэсэн чи утаатай шүү дээ. Яг одоо тэр сайхан байх гэсэн чинь гадаа төгжээтэй байгаад байна шүү дээ. Нэг бид нэр стресс үлж гинөө. Стресс үлж шүү дээ. Бид нэр одоо гүгүү ийж гинэ. За тэгвэл дөрөвт нь юу ажиж болох вэ? Дөрөвт нь яг үнэн. Мэдээлэл. Яг үнэн. Мэдээллүүд энэ их мэдээллүүд донд бид нар ингэж явж байхдаа бүр төрөлдчихсэн, ядарчихсан тий байж идэг. Нэг сөрөг мэдээллийн цаана бид нар нэг сөрөг мэдээлэл бид нар харчлаа шүү дээ өнөөдөр. Тэнгүүтээ яах вэ? Нөгөө сөрөг мэдээллээ ха мэдрэмжийг бид нар гаргахын тулд 5 эрг мэдрэмжээр бид нар солих хэрэгтэй болчихэдэг. Тэгэхээр бид нар өдөрт хичнээн сөрөг мэдээлэл авдаг бол хүссэн хүсээгүй мэдээллүүд гарч ирдэг тий. Сөрөг мэдээллүүд тэнцэн нэг хүн ингэчжээ, тэнд ингэчжээ, юм болчихжээ гэсэн мэдээллүүд донд бид нар явж яддаг шүү дээ тий. Тэгэхээр энэ мэдээллийн асар их одоо мэдээллийн 900-д бид нар өөрөө өөрсдөө хамгаалах бас болчиход байна тийм ээ. За тэгвэл би одоо дээр яг ингээд турах гад өнөөдөр ингээд яг турах гэлээ л дээ. Яг турах га байж лаа л да. Тэгсэн чинь нөгөө нэг юу яасан? Иргэн төрний мань хүмүүс чи ингээд амир хөөрхөн идэвхтэй харагч байна. Бүдүүн байгаа ч амир хөөрхөн байна. Чиний хацар чинь юм бомбаачаад тий. Тэнгүүтээ ингээд хүний нүдэнд амир тийм дулаахан харагдаж байна гинэ. Ойр хавийн хүмүүс тийж хэлээд тийш үү. Тэгвэл би одоо хүмүүсийн нүдэнд дулаахан харагдахын тулд яг энэ чигтээ ингээд байж хахын зүг юм болов уу? Гэдэг асуудал гарч ирнэ тий. Яг турах гэжсэн чинь. За тэгсэн чинь би ингээд эргэлзэж байгаа байхгүй. За одоо би яах вэ гэдэг. За тэнгүүд яг одоогийн тархалт маань надад сайн муу ямар талууд байна гэд чагсааж бичээд үтсэн чинь сайн тал нь юу вэ? Бусдад би таалагдчихэ. Би бусдад хүлээмж өргөжчихэ тий. А муу тал нь гэсэн чинь миний эрүүл мэнд муудаж эхэлчихэ. Яаж байгаа вэ гэхээр өнөөдөр миний даралт хэсдэг болчихсон тий. Эрүүл мэндийн шалтгаанууд үсч эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр би бодит байдалтайгаа яг одоо нүүр тулах цаг маань ирчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр би турах шийдвэр гаргасан надад зөв тийм ээ. Тэгэхээр одоо тэрэ төвлөрж байгаа юм юунд ашигтай вэ? Шийдвэр гаргалтанд тийм ээ. Шийдвэр гаргалтанд бас тустай ашигтай байх нь. Би зөв шийдвэр гаргаж чадсан уу? Чадсан биз дээ тийм ээ. За тэгэхээр юу нь бол бид нэр яг юуны төлөө энэ их одоо ирээдүйд би тийм болно, ийм болчвол би ийм жаргалтай байна ч гэдэг юм уу? Шунал хүсэлтэй захирагдаж амьдрах хэвээр юм болов уу? Эсвэл бид нар одоо тэр хүнд тэр үед тийм надад муу зүйл тохиолдоагүй бол эсвэл би тэр үедээ тийм сайхан байж дээ, тэр үед гоё ээж дээ гэсэн дурсамжинд амьдрах хэвээр юм уу? Яг одоогийн амьдрал бид нар яг биднэрт яг ямар мэдрэмж төрүүлж байна? Яг одоогийн энэ амьдрал бидний хүүхдийг өөрөө хэрхэн өсөж торомж байгааг хүүхдүүдээ хэрхэн өсөж торомж байгаа тэр сайхан дурсамжийг бид нар үлдээх гэж амьдарч байгаа мó чиний амьдралын утга учир яг юу юм бэ гэдэг дээр ярилцаад үзвэл ямар вэ? За тэгвэл чи амьдралынхаа сүүлийн мөчийг хормыг өнгөрөхдөө юу одоо бодох вэ гэдэг асуудал гарч ирж байгаа шүү. Чи амьдралынхаа сүүлийн хормыг өнгөрөхдөө би дэлхийн хамгийн баян хүн байсан ч гэдэг юм уу? Эсвэл би тэр үед тийм их мөнгө олсон доо ч гэдэг юм уу? Эсвэл би тэр үед амар гоё тийм машин барьж байсан даа гэж бодох уу? Сүүлийн мөчөд чи юу бодох вэ? Магадгүй би тэр үед тийм хүн тусалж байсан даа. Тэр үед би тийм мэдлэг хөрөнгөлүүлж байсан даа. Тэр айгүй надад гоё таашаалтай байсан даа ч гэдэг юм уу? Тийм зүйл бодох байх гэж би бодож байна. Тэгэхээр чи өөрийнхөө үнэлэмжн дээр өөрийнхөө амьдралынхаа утга учир дээр энэ бүхнийг хийж энэ одоо та төвлөрөх өөрийгөө хайрлах тэр зүйл дээр төвлөрөөсэй гэж би хүсэж байна. Инхийн тулд магадгүй чанд бяцлахал те зарим нэг одоо сэтгэл зүйн асуудлуудаа шийдвэрлэх асуудлууд гарч ирэх байх л та. Тэгэхээр бид нар заавал те ирээдүйд тийм болчоод жаргана гэж хүлээхгүйгээр бид нар чи хэн баймаар чи ямар баймаар вэ? Одоо ч гэсэн бид нар тийм байж болно гэдэг үгээр дуусгая. Аа, баярлалаа.